Лөө. За 3 2 1. Сайн байцгаана уу? Candice байна. Candice энэ галзуу өдөр эхэлж байна. Окей. Нинжин байна. Хөлдөж бай. Хөлдөж бай ами байна. Үзмээ байна. За, өнөөдөр болохоор бид дөрөв. Бид нар одоо байгаа газар тасарсан байна. Одоо бид нар яг юу хэ мэдэхгүй. Гэхдээ яг юу тэмдэглэж байгаа хэлэхгүй гэж бид нар ярьсан. Тэ. Тэ. Тэгээ өнөөдөр бидний зүгээр л нэг хөгжилтэй дурсамж битэх нэг өдөр явах. Яа. Би өглөө 11 болж байгаа нинжингээ дээрээ нүрээ будаад үсээ эндүүдсэн байхгүй юу? Тэгэл Ийм гоё сормуустай найзуудаа. Бат энэ илүү гоё. Энэ л юм оруулмаар юм. А, баярлалаа. Би арай цүнхэнд явж ирсэн байж тээ нөгөө доллар. За, тэгээд ардаас нь Аминаг дуудаад Амина за 20 минутанд ирсэн юм аа. Үзмээ 12 гэж ярих байтал одоо хэд болж цаг хар даа. Үзмээ 12 гэж ирнэ гэж хэлсэн байхгүй юу? Одоо 12 50. 2 Энэ 12:51 болж байна. Тэгээд Үзмээ 5 минутын өмнө ирсэн. Тэгээд ер нь бол ингэж идэм аа манай найз. За, бид нар одоо ингээд хоолнд орох гэж. Яа. Тийм биш үү найзуудаа. Одоо бид өрөө харуулъя. Би өрөө харуулж байна уу? Хай гэрээ. Эсэ. Хай гэрээ. Яасан гэж. Одоо би хингээ алхалтай. Би за. За. Хэлээд байгаа юм уу? Намайг ингэ ингэж алхдаг гэсэн. Миний хөлийг харуул. Чи байр өсгöd дандаа ингэж. За, арайгүй. Ингэж Би юу ингэж алхдаг гинэ. Би энэ урт авахгүй тэгээ хөл жижиг юм шиг. Би болохоор ийм. Хөлөө ингэж урчдаг байхгүй. Тэгээд ингэж Аа, за, ойлголоо, одоо болно ёо. Энэ дээр жинхэнэ үндсэн тоглолт. Би л өөрийгөө харуулмаар л. Чи ингэж Би чамд дүндээ харуулсан шүү дээ. Болохоо юм шүү. Аа, уур. Мөнгө бэндэ. За. Өдөр ахаа өчмгээс мөнгө өгсөн та хоёр. Аа, за, тэгвэл юм идэв үе. Хүлээж хүлээ. Ой, ага 5 байсан бэ. Барах уу? Тэгээ барах байхаа. Энэ Үзмээгийнх, энэ Аминагийнх. Үгүй. Энэ Үзмээгийнх, энэ Аминагийнх. Тэгээд энэ шөлтэй. Нааш харуулж Ихэнх хувь нь ингээд будаа. ингээд дуруухан нүдтэй. Аялал будаа. Би мэдчихэв. Чи явж өөртөө уух юм аяа. За, тэгээд барна. Одоо барна барна. Бид нар ингээд буфет юм шиг ямар хоол идвүлээ? За, ингээд өөртөө ингээд яа. Гоё. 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 Амар. Тэ Happy. Шөл нь юм гоё дөрвөл юм шиг авсан. Тэгээд наашаа Гурван. Би шүл аваагүй зөө. Тэгээд энэ үедээ хоолыг бодвол арай бага их авсан. Тэгснэ будаа их юм авсан. Яа. Уух юм гоё. Би юуны автай үзэдлээ. Хоёулаа л уугаагүй. Наашаа авч. Би яагаад шөл аваагүй вэ гэхлээр Хам орох юм. Хам орох юм. Би яагаад шөл аваагүй вэ гэхлээр Би иймэрхүү шөл уудаггүй. Я сонсогдсон болов уу? Сироп нэрлсэн юм шиг авчихсан гин. За, гоё юм аа. Бичлэгнийхаа сүүлд ярилцж байгаа өнөөдөр яагаад гарсан бэ гэдэг хэлж байна. За, инээ.. Баяр. Одоо би өөрөө нэг өгч байгаа. За, энэ чи бид хоёрын цонх ингээд юм ууж гин. Энэ цонх, энэ чингийн цонх юм ууж гин. Yeah. Атмик. За яруу юу вэ? За бид хоёрын бичлэгийг хийгээгүй бидээ. За бараг А энэ угаасаа бүр бичлэг хийгээгүй нь болцдог юм байна. Энэ он бидний төгсгөл. Тэгээ би дуулж үзүүлье гэж. Манай Би аймар дууссан. Бүртгүүлээрэй. Манай үзмээ. Тэгээд Оо миний хайр, за 3 2 1. Оо миний хайр, чи миний baby. Яасан бэ? Яасан бэ? Манай энийг яасан бэ? Яасан бэ манай? Өлдөж өглөө. Монгол яагаад ийм хүйтэн юм бэ? За Эвена Цахилгаанаа эвдсэн. Чи Монгол гэнэ өвөл яагаад ийм хүйтэн юм бэ? Би бол гоё харагдмаар байна. Би уул нь ингээ маск зүүмээр байгаа байхгүй. Гэхдээ миний шил ингээ цамдаад байгаа байхгүй. Шилтэй хүний зовлон гэж. Өнөөдөр их гоё байлаа. Наа чи заяа шилтэй болоод нээх удаагүй. Би бол бүр аймар удаж байгаа юм шилтэй болоод. За би өчигдөрхөн шилээ авсан юм аа. Сая Open mic үзсэн гэж хэлсэн. Гэхдээ open mic дээр та нар биднийг дуулсан гэж бодож байна уу? Дуулаагүй. Дуулсан даа. Энэ гурав дуулсан. Би байгаагүй. Уул нь Би хүмүүс хэлж Би гурав алсан юм аа, алсан. Чихэр дуулаад алсан. Тэгсэн чинь нөгөө нэг юу яац юм аа. Арай буруу аяа буруу тооцоолсон. Сая гэнэт нөгөө орой болсондоо би мэдэхгүй гэнэт бүр аймар Тэгээд би уйлаа. Эхний хэдэн 32 дээр явсан заяа. Сонсож хүмүүс юм да. Сонголт чамайг алдсан гэж үү хэлээж яагаад гэдгийг тэгээд байхгүй чиний сүнс хайцсан бэ. Чамайг хүлээж Энэ сэтгэлээ өгч чадан бидэнд би амлалт өгсөн чамайг итгэж чадан. Хүлээхэд энэ сэтгэлээ өгч чадан бидэнд би амлалт өгсөн чамайг итгэж чадан. Үг бүр их чинь үнэн гэж итгэхэд үйлдэл тэр за ер нь сая Шалт гэдэг кино үзсэн байхгүй юу? Үүрэн 6 цаг чи намайг намайг явахдаа юу бодсон бэ? Чи надад суусан, би чамайг суусан. Зүгээр л энэ хിവэрэ хаач явсан өөрийнхөө гэсэн гин хоёр хавиргаа би мэдрэхгүй цагаа тулгаар мэдрэлт ихгүй багасаа л ингээд өссөн энэ өвчин маань тэрхгүй. Хоолойх юм уу? 1 2 3 и зүгээр 3 и зүгээр баяртай. Өнөөдөр бид нар яах гэж гарсан бэ гэх юм бол нууц. Өнөөдөр 14 миний төрсөн өдөр. Өнөөдөр бол 2025 оны 11 сарын 26-ны. Тэгээд бид нар эхэндээ явахгүй бэ гэж тохиролцсон. Тэгээд яг энэ хэсэг бичлэгэндээ орох уугүй мэдэхгүй. Тэгээд миний ардаа Эмэнда гэж энэ би бид нар яг бүгд туулай шилтэй. Тийм болохоор туулайг авъя гэж бодсон. Бид хоёр тэгж утсан. Нөгөө хоёр юу болох юм мэдэхгүй байна. Нөгөө ойрхон явсан байгаа. Одоо энийг харж энэ том бөгстэй туулай. Би өөрөө ягаан миний дуртай дуртай. Энэ жил дуртай байгаа байхгүй юу ер нь бол тэгээд ягаан. Би нийл ягаан дуртай. Энэ яг ясаа харуул нийл ягаан. Яа. Ягаан л ягаан би явахгүй. Би миний өгш. Би аймар дараахан байгаа л да. Яг өнөөдөртөө зөвхөн. Би заалж чадахгүй. Одоо надад ер нь заалцаад бичлэг үргэлжлээ. Юм хэлээгүй. Би энд ингээд очив. Энэ хардаа энэ бөгсөн дээр Үгүй яа чинь. Наашаа харуулж бөгсөн дээр ингээд гүн зовсон. 20 20 дээр хэлчих. За. Буцаад авчих. Энийг алхаад унтахаас надад дууд болж өгөрөөд байна. За. Одоо энийг Ван тэрийг одоо энийг Би яасаа өгч. Өгч. Үгүй өгч. Өгч. Чи одоо ингэ. Ээжтэй ингэ. Oh shit. Birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday. Тэгээ чи энийг нь унтар дууссан лээ тэгээ. Одоо энэ дараа. Үу сайн уу гэдэг. Үу яна. Упс гэдэг. За одоо за. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе хайрт найздаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Үу. За баяр хүргэе. За нэлэн. Гэхдээ сая Окагийн утастай ургатай ямар гоё. Одоо ёстой. Тэгэхээр энд алаан болж байна. Аашаа амт. Эндээс нөгөө бөкстэй пилук хийгээд миний хоёрыг хийхдээ ингээд алчиж байгаа дууссан. Би мэдээгүй. Тэгээд тэгээд үзчихсэн. Одоо энийг харж. Ямар ч 30 хэдэлсэн цаа. Хоцорхон мэдээж байна. Байж байгаарэ. Наашаа чи Энэ минусэр Минзэн мэт хоёр. Үзмээ цэцэгтэй. Та нарт I love you гинэ. Одоо чи нэг юм. Юу? Энэ love you гэсэн энэ гэсэн. Одоо би ингээд миний хамгийн дуртай поз. Миний хамгийн дуртай. Тийм би. Чиний хамгийн дуртай поз. Хэрэм нь гоё. Ингэсэн. За одоо чи. Аа тийм ээ. Одоо ингэ гэдэг байхгүй. Үзмээ Одоо наашаа оруулж. Наашаа оруулж. Одоо би хүүхдэд янзлах чинь. Над би л аггүй нөр ингэ жоох байхгүй. Тэр. Би нагаа юм. Энэ яг хамар дээр нь яг юу хийжсэн бэ? Би нагаа. Энэ та наашаа чи. Надаа байхгүй. Энэ ингэсэн. Надаа байхгүй. Надаа өөрөө нагаад үгүй. Байсан. Бүр шавхаж иддэг бид нар. Аймар гоё шавхаж иддэг. Энэ бол бидний давуу тал. За бид нар сая юу яа тэр ичмээр дээ Аймар барахгүй бүтэн тасгасан. Юу? Би тас. Аа би бүр долооч. Би бүр дахиж тэгсэн шүү. Гэтэ би юу яасан? Энэ тийм аймар бол идээгүй. Би нөгөө нэг юм гахаан махтай юм мандуудаг гахаан махын нөгөө нэг яг идэхжсэн чи дан өөх хийдсэн. Тэгээд би тэр нөгөөдөхөндөө бөөхөнд нь бөөлжчихгүй тэгэж чадаа. Наашаа оруулж. Яг бөөлжих Би бол ингэсэн зөө. За би ингээд тэр шууд тийм зөө. Торт ууж тийм. Хоёулаа торт уугаад. Саасаа танаас. Тэр төлөвлөгөө уурд уус чи. Бид нар Хана Анагийн шанын салбар дээр байна. Энэ дээр хүүхдийн ордон байна. Хүүхдийн ордонгийн урд талын Хана Ана. Их гоё найрсаг. Үгүй анда чи тэгээд энэ урд талын хоёрыг идэж чадахгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр нэг төрлийнхэн гээл энийг идчихэ. За тэгвэл би урд талын энэ шоколадтай энэ хоёрыг ид. Энэ ургаж. Бид нарт ийм олон сонголтоос энэ хөөрхөн байгаа бид нар энэний сая ягаан нам та нар харсан бол энэ 2200 гэсэн хөөрхөн байгаа. Ямар хөөрхөн юм бэ? Шоколадтай юм. Нинжив дээр энийг идчих. Энийг бас Тэгээд ийм гоё. Тэгээд бид нарт зориулан энийг гэрлийг асаагаад өгөх үү гэсэн. Тэгээд би сая зураг дарсан байгаа энд оруулчих байхаа нинжа. Энийг гэрлийг асууж өгсөн бид нар надад сая зураг дараа эргээд. Хөөе, сая бүгд бөөнөрөө дарлах гэсэн биз дээ. Юу? За орж ирсэн. За өнөөдөр 11 сарын 26-ны өдөр Укагийн Би хэлсэн байгаа. Ус амралтын өдөр. Үгүй миний төрсөн өдөр. Би Маргааш хичээл авдаг. Би 26 төгрөг та нарын амраас авахгүй тий. Тий. Тэгсэн тий. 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 Тэгсэн тий. Тий миний нэ за. Тий. Тий. Амра. Энэ гоё нэза. Игээ та тэр эвэр би. Нэза. Тэгсэн тий. Ой. Уясаа. Нэг хүчирхийлэлтэй тэгээ чи яах гэдэг гурав. Би Би өнөөдөр аймар даруухан дээр дэвсэн байсан байхгүй. Тэгсэн чинь жоохон толгой өвдөд л та. Гэхдээ зүгээрээ би идэвхтэй байх юм хөгжилгүй байна, хөгжилгүй байна. Технологи хөгжилгүй. Ер нь хөгжилгүй байна гэж байхгүй байхгүй юу? Тэгээ эмо sad гэж байгаа байхгүй. Энэ Би тэгэл мэдээ би ингээд зураглаач хийгээ баярлаа. Ганц удаа хийж. Энийг Би ганц удаа хийж. Нэм гүүр. Залгуур очих. Яг надад бүх юм хэлэг. Намайг тэгээд энэ гурвын нэг нь үлдсэн хоёр нь хаялаа гэсэн байхгүй юу? Тэгэхээр би гурвыг нь авцаа. Yeah. Нааш авч. Уука надаа энийг яг төрсөн өдрөөр зурж өгнө гэсэн байхгүй юу? Тэгсэн чадаагүй гэсэн. Тэгтэл би тэ нэг 20 минутын дотор зурсан. Yeah. Ингээл олоо штэ. Ингээл олоо штэ. Энэ миний бичсэн шүлэг. Гэтэ сайн харуулмааргүй. Миний хумаас мухай энэ сасаар. Ингээ мууч ингээ. Энэ миний бичсэн шүлэг байхгүй юу? Би гарснаар оруулж байна. Ийм Би тамирчин гэнэ. Yeah. Энэ ард нь манай байшингийн зураг байгаа. Би жоохон байхдаа ингэж зурдаг байсан. Миний байшингийн зураг. Энэ манай байшингийн зураг. Би жоохон байхдаа ингэж зурдаг байсан. Мэдэхгүй аа. Хөөрхөн байгаа зү. Оо. Үгүй юм байна. За, бэлэн болтлоо. За. Ингээд айгүй. Тавл. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Яг нэ. За ингээд би манай найз надтай одоо ингэж 14 үрээ. Та нарт хичээл дээр хэрхэн хямд төсвөр юу хийж болох вэ? Яг гоо би билүү зурж өгч болох гэсэн. Гэтэ энэ зураг байсан болохоор хэрэг болсон. Одоо найз шүтээ болохоор байж. Энэ яаж тогтоох вэ? Одоо би шүтээн бол Энд энэ дээр хэлээр үг. Миний лаб. За. Happy birthday to you. За, тэгээд манай өөрөө маань их хүнд зүтэлтэй хүн байна. Тэрийг би сая ойлголоо. Тэгээ утас энэ дэлээ байгаа байхгүй. Энэ ямар хүнд сурталтай хүн юм сайн ойлголоо л доо. Надаас ингээд хүмүүс энэний төрсөн өдөр гээд зургийг нэлээ их мэддэг юм ээ. Хэрвээ утасгүй найз чинь од байх юм бол битгий зургийн юм дарж байгаарай. Йоо, Жоохон хүнд сурталтай байдаг. Энэ манай гэр арга хийсэн лээ. Биш. Гэр арга биш. Сургуулийн арга. юм лээ. Гоё штэ арай. За анда хөлийн зэг дуурлаг. Анин ингээд өглөө. Гурван удаа байсан шүү. Гурван. Гэтэ дараа нь тэнэл юм лээ. Жоохон манай байхгүй. Бас тэгээд ангидаа би. Birthday to you. Birthday to you. Happy birthday, happy birthday. Day to you. Woo! Gummy, gummy, gummy bear. Gummy, gummy, gummy bear. Oh, I'm a gummy bear. Yes, I'm a gummy bear.